12 байх юм уу, ямар байх юм гэдэг тэр ямар байхын тэр буцааж хэрэглэх хугацаа тэр их маргаан болсон шүү дээ. За, нэгдүгээр нь тэр. Хоёрдугаар нь би эртээ хэлсэн үгээ дахиад хэлээ л да. Энэ бол 4 оны сонгуулийн үед л энэ анх яригдсан юм л доо. 4 оны сонгуульд яригдаад, 8 оны сонгуульд яригдаад, 12 оны сонгуульд яригдаад ингээл явж байгаа юм. Сонгуульд өгөхөөр л энэ маань эрчимдэг л ийм л одоо асуудал л да. Тэрийг одоо бүгдээрээ бие биенээс нь нуугаад явах уу? Худлаа гэж хэлээд явах уу? Би одоо өрсөлдөд явж байхдаа одоо урдаас асууж л байсан юм ийм л юм байдгийг. Тэгтээ эн чин засгийн газар үнэхээр ингэж өгье л гэж бодож байсан юм болов уу? Яагаад одоо ингэ 6 сар дутуу 5 сар дутуу байхад орулж ирээд тэгээд тайлбар нь болохоор санхүүгийн боломж байхгүй гэдэг юм хэлээд ингэ суугаад байгаа юм байна. Одоо сая Эрдэнэ сайд юу гэж хэлж байгаа нөхөр яагаад тэгээд 16 оны 1 сарын 1-нээс сэргэжүүлнэ гэж орулж ирээгүй юм хэр 16 оны төсөв батлагдчихсан хойно өргөн баригдсан учраас ингэ болоогүй маа гэдээ ингэ яриад сууж шít. Үнэхээр хүсчихсэн бол 12 онд оруулахгүй яасан, 13 онд оруулахгүй яасан, 14 онд оруулахгүй яасан. Бүр болохоо яхад 15 оны 1 сард оруулахгүй яасан. Энэ төсөв 16 оны төсөв яригдхаас өмнө. Тэр энэ бол яг хэвдээ тэгээд таа бүхэн сонгуульд амлалтсан учраас бид нар амлсан зүйлээ хийгдсэн шүү л гэж одоо сонгогч дээр л очихл гэж байгаа юм л да. Очихл гэж байгаа. Тэрийгч мэдчил байх. Тэр нэг хайхтар нуугаад байх юм байхгүй. Тэгэд хамгийн гол нь бол 17 оны 1 сарын 1-ний сэрэгжүүлэх гэж байгаа. Тэр үе та нар байхгүй. Хариуцлага хүлээхгүй. Ям нөгөө улсууд чинь шаардахаар мэдхгүй энд одоо байгаа засгийн газар л мэднэ гэж ингэж түлхэх нь. Ийм болчихгоо байхгүй юу? А зүгээр миний бодож байгаагаар бол ингэж бурхан болсон хойно тэтгэвэр нэмж өгөх юм гэж ингэж ярьж хууль баталж ийснаас бурхан болсны чинь дараа өгөх юм а гэж ярьж ийсэн дараас өнөөдөр амьд сэрүүн байгаа ажилдгаа ажиллаад хийдгээ хийцэн тэр ахмад дуудаа тэтгэврийн нэмчихэл асуудал шүү дээ. Үнэхээр л үгүй гэсэн сэтгэл байгаа юм болов. Тэгтэл нэг 20 мянган төгрөгийг энэ 3 жилийн дотор нэмчихэл одоо бүрэн тэтгэврийн доод хэмжээ нэг 220 орчим мянган төгрөг болсон юм байлээ. Би одоо өөрийнхөө ээжийн тэтгэврийг одоо жишээлээд авч үзэхэд тэгээ тэрнээс цааш нэмдэггүй мөнгө байхгүй гэдэг ингээд байдаг сан хоосроод байна гэдэг. Тэгсэн хэрнээ тэтгэврийг нэмж чадахгүй байгаа хэрнээ Бурхан болсон хойно бас одоо нэмж тэтгэр өгөх юм байгаа юм гээд ийм хууль гаргаад ингээд сонгуульд өгөхөөсөө хойно ингээд ярих гад яриад байгаа чинь л одоо их жоохон шогл байна л та. Тэгтээ яг гоо та нар ингээд олонхоор энийгээ бол ингээд батлана батлана. Энд дэр нэг эсэргүй цад нэгэн төгөө гэж байгаа юм дээр одоо өнөөдөр хүлээлт бий болсон би тэрийг ойлгож байна. Гэхдээ үнэхэр үгий гэж бол хэд хэдэн асуудлын хугацаанд шийдэх хэрэгтэй байна шүү. Шилхэмл энэ сангаа яаж мөнгөтэй болгох юм? 95 оноос өмнө одоо тэтгэврт гарсан улсуудынхаа хаанаас өгөх юм? Төсвөөс өгөх юм уу? Юунаас өгөх юм? 95 оноос хойшхыгаа яах юм? Энэ нэрийн дансын тогтолцоо гэдэг юм чинь байх юм уу, байхгүй юм уу? Одоо зэрэгцээд ингэ явж байгаа. Альгуурэ сонголт хийхийг иргэн хүн өөрөө тэтгэврт гарсан хүн шийднэ гэдэг ингэ явж байгаа. Энэ цаашаа явахгүй ч юм шиг юм болж байгаа. Тэгэд энэ 17 оны 1 сарын 1 гээд ингэ нэг хуудас авчихад ингэ айж байгаа. Энэ хооронд Тэр үнэхээр л нэг 17 оны 1 сарын 1-нд хин засгийн эрхийг барих нь хамаа байхгүй. Энэ наан нь энэ талынхаа бэлтгэлийг хангах талаар ялангуяа одоо Эрдэнэ сайдын яам их ажиллахгүй бол энэ худлаа болно шүү. Бэлтгэл хийхгүй ингээд зөвөр нэг хууль гаргаад ингээд болоо гэдээ ингээд хэрэгжихгүй шүү. За, гишүүдэд энэ материал тарсан баг энэ дээр зарчмын зөрүүтийн нэг санал хураалгах байгаа. Тэр зарчмын зөрүүтийн нэг санал нь таны их хурлын дараас чиглэл өгөөд хэлцүүлэг дээр түүний хилцээд ороод ирээ гэсэн тэрнийг бол өөрчилж орж ирсэн санал байгаа. Тэрнийг төвшин гүшүүн харчих бах. Дараачаар нь бол бас энэ хуулийнхаа 5-ын 4 дээр бол 95 оноос өмнө тэтгэвэр тогтоолсон улсууд болон сэргийн албаасан улсуудын авч байсан бол тэрний улсын төсөөс хариуцна гэсэн ийм заалтууд нь энэ дээр бэлэн байж байгаа юм. Тэгээ өөрчлөлт өөр нэг зүйл нь бол энэ хууль маань одоо л батлагдах гэж байна. А төсвийн хуулийн дагуу бол зөвхөн хүчин төгөлдөр хуулиуд дээр тулгуурлаж төсөв батлагдана гэсэн ийм хуультай учраас батлагдаагүй байсан энэ хуулийнхаа заалтыг оруулж төсөв рүүгээ суулгах бол төсвийн хуулийг зөрчсөн байдлыг үснэ гэж өмнө тайлбарлаад хэлсэн шүү дээ. Тийм. Ийм зүйлүүд л байх шугамдын төвшин гүшүүнэ. За, Эрдэнэ. Тэгвэл за бацгаа.